Уулархан 7 хоног арга хэмжээ 3 дахь удаага энэ жил зохион байгуулагдахдаа их том талбай камерад олон үйл ажиллагааг хамтсаад өргөн хүрээтэй сайхан зохион байгуулагдаж байна. Тэгээд сая нээлтийн үйл ажиллагааны дараа салбарын сайдын болоод уулархан үндэсний ассоциац ерөнхийлөгч хилтгэлүүдийг нь олж сонслоо. Тэгээд манай эрт соёлын салбар бол нилээдгүй сайн хөгжиж байгаа маань харагдаж байна. Хамгийн гол нь бүгдээрээ хариуцлагатайгаар хөгжих ёстой. Тэгээд хариуцлагатай уулархагийн цаана их олон хүний ажил, амьдрал, улсын маань эдийн засаг хүртэл явж байгаа учраас эннийхээ зүг хариуцлагатай байдлаар яаж хөгжүүлж болох вэ гэдэг ухаанаа уралдуулж энэ 7 хоногийн арга хэмжээ өндөрлөх байх гэж найдаж байна. Тэгээ миний би 5 өдөр буюу 10 сарын 4-нд устай холбоотой асуудлаар усны хэрэглээ уулархан салбарт ямар байгаа талаар илтгэл хэлэлцүүлнэ.